Байна. Сонсож байна. За, баярлалаа. Чин сайд Отгон баярыг эвлэн татах сандыг дэмжих боломжгүй байна миний хувьд. Отгон баярыг би бол ажлаа сайн хийж байгаа гэж бодож байна. Бүх элчин сайд нар Отгон баяр шиг ажилладаг бол Монгол улсын гадаад дуудлагын зорилтууд бүгд стратегиар хэрэгжээд явахаар байна. Гурван үндслэлээр татъя гэсэн санал хэлж байгаа юм байна. За, нэгдүгээр Twitter-ийн асуудал. Нэгдүгээр Twitter-ийн асуудал ярьж байгаа юм байна. Гэхдээ Twitter дээр чинь Отгон баяр Трампыг ч юм уу, Байденыг ч юм уу, ерөнхийлөгч Баттулгыг ч юм уу засгийн газрыг муулаад байгаа юм байхгүй биш. Өөрт нь хэлээгүй, мэдэгдээгүй, мдээгүй. А, мэдчихэд судалсан чинь асуудлын материалын шүүхээс татгдсан байлээ гэж бичсэн байна шүү дээ. А, тэр буруу материал явуулсан байна, зөв буруу материал явуулсан байна гэдэг нь санаа бодлол хийсэн байна. Тэр бол туслах асуудал гэж би бодож байна. Хоёрт энэ 3-4 хөршийн худалдааг дэмжих хууль батлсангүй гэдэг ах юм. Отгон баяр хууль батлахгүй шүү дээ. Тэр тусмаа хууль өргөн барихгүй. Монголд одоо юу гэдэг Унгари ч юм уу Чехийн элчин сайд манай их хурл дээр хууль өргөн барьдаг үзэл адилхан шүү дээ. Тэгээд ч Америк чинь энэ худалдааны асуудлыг хоёр талаараа шийддэггүй. Голцоо чөлөөт худалдааны гэрээнүүдээр шийддэг ийм улс шүү дээ. Дотоодын лобби ихтэй. Гэхдээ асуудлаа өргөжүүлэл ярил явж байгаа юм билээ. Гуравт Отгон баярыг тэр нэг хүүхдэд сургуульд сурахт нь одоо бичиг бичиж өглөө гэсэн байх юм. Тэгээд ядчихад тэр хүүхд нь устрчин хүүхд тарчиж л байх. Гэтэл устрчин ч вэ нү хинеч вэ нү нэг Монгол хүүхдийг дэмжиж сургуульд явуулаад өгөөч гэж дэмжиж битсэн байна. Чи сайд нара олон хүүхдэд тийм бичиг бичиж өгөөл явуулж байгаа шүү. Тэгэд дээр нь алтан үе гүшүүн та одоо их сони юм ярих юм аа. Ийм бичиг бичиж өглөө ёс зүгөө загналаа гэдэг. Та одоо өөрийнхөө хүргэнийг засгийн газрын хэрэглэх газрын тэргүүн дэд даргаар тавиад 40 жил ажиллаулаад ирсэн ерөнхий сайд байх. Тэгээд тэр тэргүүн дэд даргаагаа та 5 тохион түүцийн даргаар тавиад Улаанбаатар хотод утааны асуудлаар бужигнуулаад буулын болж исэн биз дээ. Тэрний чи хажууд Мөгөр билэх шүү. Тэрний чи хажууд энэ Отгон баяр нэг хүүхэд сургууль сурахт нь дэмжлэг үзүүлээд бичгийг өчтсөн байна. Юу юм бэ? Нэг хүүхэд ч гэсэн сургууль сурч л байг л да. Тэр тусмаа ганц хүүхэд биш боловсролын асуудлаар өчнөө амжилт гаргаад Жорж Мэйстнийх сургуультай гэрээ байгуулаад одоо өвшө 12 сургуультай гэрээ байгуулаад сайн ажиллаж штэ. Тэгээ ковидтэй ийм хүнд хэцүү үед 30 мянган монголчууд тэнд ажиллаж амьдарч яхад бас элчин сайдгүй болгоод орчмооргүй штэ. Тэгээ хэдүүлээ бас нэг талаас ажиллаа бодсон хоёрдугаарт энэ төрийн албаныхаа жиг жагийг бодож энэ асуудалд хандмаар байна. Баярлалаа. Цөндийн сандаг өчрөг шүү. Захмаар.